Ил ахлагч 9. Гансүх. Жил бүрийн 12 дугаар сарын 7-ны өдөр Монголын цагдаагийн ахлагч нарын баяр өдөр тохиодог. За, энэ өдрийг Угтан аймгийн цагдаагийн газраас ахлагч нарын дунд шилдэг ахлагч 2021 ур чадварын тэмцээн, за, талархлын захидлын уралдаан, гэр бүлийн гишүүдийг нь хамруулан гар бөмбөгийн тэмцээнийг зохион байгуулжээ. Мөн ахлагч нар болон тэдний гэр бүлд зориулсан уулзалтыг зохион байгуулж шилдэгүүдийг урамшуулсан юм а. Энэ үеэр аймгийн засаг даргын тамгын газраас захидлын уралдаанд шалгарсан албан агчдын ар гэрийг 200-аас 400 мянган төгрөгөөр шагнах айлсан юм. За, манай Монголын цагдаагийн ахлагчийн баярын өдөр жил болгоны 12 сарын 7-ны өдөр тохиодог байгаа. Энэ үйл явдлыг тохиолдвол манай Аранга аймаг цагдаагийн газраас ахлагчийн баяр өдрийг зориулж одоо спортын арга хэмжээ, тухайн мэргэжлийн онцлог тохируулсан буудлага тэмцээн, бүхэ тэмцээн, төр төрлийн тэмцээн, гар бөмбөг волейболын тэмцээн зохиож ажиллаж байна. За, манай ахлагч нарын баярын өдөрлөг бол бүх сумдын алуун хаагч, төв орд нутгийн алуугчдаа хамруулж өргөн цар хүрээтэй мэдлэг боловсроо дээшлүүлэх үйл ажиллагаа болдог юм аа. Аймгийн цагдаагийн газарт өнөөдрийн байдлаар 61 ахлагч үүрэг гүйцэтгэж байна. За, энэ нь нийт бие бүрэлдэхүүний 47.3%-ийг эзэлж байгаа юм а. Иргэдийн аюулгүй амар тайван амьдралын төлөө ямар ч нөхцөлд шантралгүй үүрэг гүйцэтгэдэг албан агчид бол ахлагч нар юм. Тэд аливаа гэмт хэрэгтээ хамгийн түрүүнд нүүр тулгардаг. Гэсэн ч энэ ажил албаараа бахархаж явдгаа хэлж байсан юм а. Үгийн нурсан хэв жирмийн цагдаагаар 18 оноос одоо хүртэл ажиллаж байна. 3 жил гарan ажилласан байна. Сумд ажиллаж байгаа сумдын цагдаагийн алба хаагчид маань гэмт хэрэг зөрчлийн дуудлага нэг яралтай хамгийн түрүүнд очдог хүмүүс бол бид нар байгаа. Ажлын хувьд бол ачаал ихтэй, бид нар ачаал ихтэй бид нар угаасаа шантарч болохгүй. Монголын цагдаатай ажиллаад тангараа өргөөд ард түмэндээ тангараг өргөсөн хүмүүс л бид шантрах хэрэг байхгүй. Мэдээж ард түмнийхээ төлөө ажиллаж байгаа, тий. Ард түмэндээ үйлчилж байгаа гэдгээрээ бид нар их бахархдаг. Ер нь ахлагч бүрэлдэхүүний хувьд бол аливаа хүнд хүчээр гадаа зогсохоос өсөөлээд аарч хөлгөөс өсөөлээд ер нь аягүй их ачаал байдаг л да. Тэр болгон шантрахгүй манай Аранга цагдаагийн нийт ахлагч бүрэлдэхүүн бол ажлаа маш сайн хийж байгаа л гэж боддог. За, ингээд манай ахлагч нарын зөвлөлөөс жил болгон зохион байгуулдаг шилдэг цагдаа ингээд 2021 оны тэмцээнд нийтдээ манай 58 ахлагч оролцсоноос Хаваалцсан ба хурд хүчээ шалгасан буудлага, хууль эрх зүй, уран жалаадлага, бие хүчний ингээд шалралт тэмцээнүүдээс ингээд амжилттай оролцож нэгдүгээр хийлсэн. Ард иргэдийнхээ аюулгүй амар тайван амьдрах нөхцөлийг бүрдүүлэн цаг наргүй үүрэг гүйцэтгэж байгаа. Ахлагч нарын баяр тохиосон өдрүүдэд аймгийн цагдаагийн газрын нийт офицер бүрэлдэхүүн тэдний томилгоот үүргийг орлон гүйцэтгэжээ.